гэсэн ч ерөнхийдөө энэ шүүхийн шинжилгээний байгууллагын ажилчдын нийгмийн баталгаа хангамжтай холбоотой асуудлаараа бол нийгмөр шийдэж чадаагүй юм шиг л ийм ойлголт төрлөө л дөө. Хууль зүйл дотоод хэргийн сайд бол энэ болцоотой цалин нийгмийн баталгааг нь хангахын тухайд бол одоо өнөөдөр Монголд хамгийн өндөр цалин авч байгаа шүүхийн байгууллагын шүүхийн ерөнхий зөвлөлийн харьяа руу шилжүүлэх ийм одоо хөвлөр байгаа гэсэн энэ санааг хэлээд байна л да. Тэгээ үүнтэй уялдуулаад би юу хэлэх гэж байгаа вэхээр зэрэг ер нь одоо энэ Монголын төрийн нийт талбай хаагчид энэ салбаруудын цалин хангамжийн хоорондоо ялгамжгүй байдлыг тогтоох энд нэг одоо мониторинг үнэлгээ хийж энийг нэг тодорхой хэмжээнд зэгслэхгүй бол ингээд нэг салбарын хууль орж ирэхээр үзс тогтолцоотой холбоотой юм, цалин хангамжтай холбоотой юм, хүний нөөц оронтоотой холбоотой юм ингээд уралдаж оруулж ирсээр байгаа энэ чирээсээ бүр альчгүй юм болох гээд за бид нар одоо ингээд ерөөсө улсын эдийн засгийн 80% нь ховын хэмжил нуруунд дээрээ үрж байгаа гэж ярьж байгаа боловч энэ төрийн албан хаагчдын цалин нийгмийн баталгаатай холбоотой энэ хит өрсөлдсөн уралдааны хөлд чинь ховын хэвшил чинь одоо жирэгдээд ингээд унах ийм байдлаар ер нь цалин хөлс гэдэг бол бүтээмжтэйгээ ур чадвартайгаа холбогдох уягдах ёстой байд тарах бах. Тэгээ энэ оронтоо тэр зогсдод үтстэйгээ зайлшгүй уйлж тарна. Энийг нэг анхаарахгүй бол болохгүй юм ийм санагдаад байх юм да. Нэг ийм санал би хэлэх гээд байгаа юм. Харин энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Хэд хэдэн шинэлэг зүйлүүд орж ирж байна. Одоо энэ шинжилгээ хийх эрүү иргэний захиргааны арбитражийн хэрэг, маргааны хяналт шийдвэрлэх шинжилгээний зарим онцлог зохицуулт болох инженер техникийн шинжилгээ, хөрөнгө үнэлгээний дэх шинжилгээ гэж байгаа маа. Энэ бол одоо бид нар их хурлаас хөгжлийн банкны талаар шалгалт хийх ажлын хэсэгт одоо бид нар ажиллаж байгаа. Энд бол үнэхээр одоо яг тэр 84 болсон ийм 61 аж ахуй байгууллагын төслүүдийг яг бодит байдал газар дээр нь очиж үзэх үзлэг шалгалт хийх, үнэлгээ хийх энэ ажил чинь бол бид нар одоо тулгундж байгаа гол юм чинь энтэй холбоотой асуудал байгаа шүү дээ. Тэгээ энэ хуулиар бол зохицуулалтын нэлен сайн зүйлүүд орж ирж байгаа гэж би ойлгож байгаа, дэмжиж байгаа. Энэ хүрээлэн байгаа байгаль орчинд учруулсан хохирлыг нөхөн төлөвлөхтэй холбоотой. За өмнө нь яригдсан одоо сэтгэл санааны хохирлыг нөхөн төлөвлөхөөс сүүлээд энэ шинэлэг ийм зохицуултууд орж ирж байгаа энэ хуулийн зүйлийг бол дэмжиж байгаа. Миний эхний би бас энэ өнөөдөр хэлж байгаа биш, ер нь удаа дараа хэлж байгаа энэ асуудлыг нэг Монголын төр их хурл анхаарах ёстой болов уу гэж би ингэж санаад энэ саналыг хэлээд байгаа. Баярлалаа. За өнөр болох шүү гэлэн. Тэгээ дараа нь санал хураалт явуулна гэж шүү, санал хураалт үл дээр. Дамжис рүү өнөр болох шүү. За энэ өдрийн мэндийг хүргэе. Миний энэ төхөөрөмжийн техникийн ажлаас ажиллахнаас